Аллагын захиалагч. Бүтэн хөвлөөр сонсгох хүсвэл M+ аппликейшнээс худалдан авч сонсоорой. Оо, мо төмрийн сэг гэж ацаа хараал урсахад наран гэрэл дурсамжаасаа салж түүн рүү гарлаа. Бензин дуусчлаа штэ. Машин хэд угтчихад замын голд унтрав. Чи бензин хийнэ гэсэн биз дээ. Тэгэд хийх гэдэл явж байна штэ. Ямар хогийн юм бэ? Одооч төмний шившиг боллоо л доо. Тэр хоёроос олж хоёр игнэтэй замд төгжрэл үүсч машинууд дуу төхөөгөө хангинуулан чулууч нар нь хөмсг зангидан хажуугар нь өнгөрнө. Өөрсдийнхөөс нь дээр тхимгүү ямби машин унсан нэг залуу. Наа төмрийн хогоо зайлуулаач гэж цонхоор ойрлоход азаа. Хуцаад бай, бид мүзээрөө явж байна гэж хариу орлов. Наран гэрэл түүнийг болиулаагүй бол зорж өнгөрсөн машин бүртээ хэрэлдэх гээд байла. Тэгж чадна. Наран гэрлийг бодвол нүүрэм гээлтэй. Тэр хоёр машина төрсээр замаа саргаж багч болов санаа амарв. Өөрийнх нь асуудал бусдад төвөг болоод байх үед асуудлын хэмжээ хоёр дахин нэмэгддэг юм. Тэгэхэд одоо яах юм бэ гэж азааг бухимдахад өөрөөс нь уулж замд гадсан юм шиг гэмссэн наран гэрэл бензинт л явдаг бах та. Яаж вэ? Энэ эмбиг түрээд явах юм уу? Саванд аваад ярьж болно шүү дээ. Новшин колонкод 7 сарын 1-ний өмнө дайламдуулж дутуу шахтгаа нуухын тулд саванд бензин өгөхө байсныг мартаа юу? Тэгэхэд одоо яах юм бэ? Азаа бүхэмдэн нааш цааш алхаж наа цэгээ энд нь хаяад яв. Хэн л авв гэж дараа машин олж ирээд чирүүл нүц ингээв. Хүний юмд хүн хайрхуу, хүүхний юмд банд нар хайрхуу гэхчээр машиныг нь юмд чинэ гэж тоохгүй байгаад уур хүрсэн наран гэрэл. Чамаас олж байгаам. Зүгээр засаж байсан машиныг хаа хол авчирч хайснараа чи хариуцлага хүлээгээрэй гэж зогтолдов. Одоо тэгэд би буруутай болсон уу? Өөр хэн байдгийг Хөө цаа цаа. Чамайг зугацоолох гэсэн биш. Бор утан болчихдаг юм байжээ. Би зугацъя гэж хэлээгүй. Тийм дээ. Бүх юмд би буруутай. Чи бусдыг буруутгахтаа сайн шүү дээ. Гэж азаа бухимдаад халаасандаа гараа хинэгчгүй орхин явхад наран гэрэл машин орхих гэхээр хулгайч нар тончих байх гэж яхаад бензинд явах гэхээр мөнгөгүйтэд гайхшаа баран ганцаар хоцорлоо. Өдөр болгон алавтай юм шиг ирдэг байсан азаа муудалцсанаас хойш хэд хоног үзэгдсэнгүй. Төвний хорон үг хорчонтой яриг сонсох төвөгтэй байдаг ч байхгүй болохоор нь өгүүлээд байх юм. Замын хажууд хайсан машинаа аав нь бензин хийгээд тэр оройд нь аваад ирсэн. Харин наран гэрэл найзаасаа уучлалтгүйж гэртээ авч ирэх ёстой юм болов уу гэдэл тэдний гэрээг хаана байдгийг мэдэхгүй хэмэдэв. Нэг чудаа гэрт нь очиж байгаагүй учраас хаана байдгийг нь хэнтэйг амьдрдгийг нь ч мэдэхгүй байжээ. Ийм байж бас найз гээд байгаа юм да. Азагийн уурлаад байдаг бас зөв юм байна. Наран гэрэл тамхихгүй тамхи авах мөнгөчгүй болчиход гэрээ буулгах шахам нэгдсэн боловч мөнгө олсонгүй. Шир царайлаад дахиад л ширхгийн хэмээгээс зээлхэс. Тэдний байрны гадаа хүүхдийн тоглоомын талбайн хажууд модон сандал дээр суугаад тамих, жихэр, богц зэрэг ойр зүр юм зардаг нэг эмгэн байдаг юм. Өвөлд сун аланд нь ч өглөөнөөс орой хүртэл хөшөө мэт байж л байна. Цас бороо шуурганаар ч бэбигээд сууж л байна. Тэр эмгэн өрд нь энд жижигвтер дүзтэй байсныг нь газрын албаныхан нийтийн эзэмшлийн газар худалдаа хийх оройтой гээд хүчээр буулгаж алга дарам жижигхэн газрыг нь чөлөөлж
Харин одоо тэнд нь дэлгүр баригдсан. Тамих, бох, бүр бичэнч ширгэглэн зардаг болохоор байрныхан түүнийг ширхэгийн эмээ гэж дуудана. Зарим нь түүнийг ад үздэгч ихэнх нь өрөвдөн өдөрт ёс юм шиг ганц нэг зүйл худалдаж явна. Орлого нь ширхэгийн тамхинаас илүү гардаггүй наран гэрэл бол бараг л байнгын үйлчлүүлэгч нь. Хаяа тамхи зээлж явна. Заримдаа хажууд нь сууж хуучилдаг байлаа. Наран гэрэл гадаа гараад тоглоомын талбайн зүг харвал ширхэгийн эмээ нөгөө газраа хүн чулуу шиг сууж байв. Хэд хоногоос мөнгөйг нь өгье гээд тамих говьвал дурамчхан зөвшөөрлөө. Наран гэрэл хажууд нь сандал дээр суугаад тамхиа татан ядарч байна уу та гэж яриа өдвөл өрчгөр нүрээ гараараа хилээд гаагүй даа хүм мэн. Та ингэж завж ухаар байраа зараад сайхан таван хантай гэр авч хотоос зайд амьдраач. Хэдэн үнэ мал аваад хүнээс гойхгүй сайхан амьдрах юм биш үү гэхэд толгоогоо боосон улаан эрийн альчуураа засчээ. Би одооч хүнээс гойхгүй амьдарч байна гэж янз хүүхэн хэлв. Өөрийгөө завж байна гэж боддоггүй ядчихэл бусдад тэгж бодуулахыг хүсдэггүй хуучны хөгшчүүлийн нэг. Гэхдээ одоогийнхоос илүү дээр амьдран шүү дээ. Ширхгийн имэ хариу хэлсэнгүй. Паар тавар. Паалантай жорлонгоос салах дурггүй байх шв. Гэж наран гэрэл зэвүрхэн бодоод тамхиныхан утааг дээш үлэн зугаацв. Хөө мэн. Хүн хэч нэн ядарсан ч орон гэр гал голомтой өрж үгүй хийж болдоггүй юм да. Энэ байранд би анхныхаа гал голомтыг бадрааж ганц хөөгө төрүүлж бас өсөгсөн. Миний сайн сайхан явж байсан бүх дурсамж энд бэ. Хэрв байраа үгүй хийвэл тэр бүхнээ үгүй хийсэнтэй ялгаагүй гэж ширхгийн хэмээ хэлээд санаа алдав. Дурсамж гэдэг чинь тарихинд байдаг шүү дээ эмээ. Тэгээд ч ганц хөөдөө өвлүүлж үлдэх ганц хөрөнгө минь энэ байр л байна. Гэр зас бороонд ялцраад байхгүй болно. Хэдэн мал цуд турхнаар мэж ичхэн. Тэгээд хөө минь юучгүй хоцрон шүү дээ. Ширхгийн эмээгийн ганц хөө нь архич. Ээж тэгээ байхаасаа байхгүй нэг. Байхаараа агсарч адарч цамна. Хөршүүдэн цагдаа дуудаад эрүүлжүүлэхэд хэлэгдэгч маргааш нь эмгэн хүүгээ гаргаж авахаар цагдаа нарыг царай ажлаа зогсож байдаг юм. Төлбөр торгуулийг нь ширхгийн эмээ төлдөг болохоор хөршүүдэн цагдаа дуудахаач болжээ. Саяхнаас ажилгүй хүмүүст халамжийн мөнгө тараадаг болсноос хойш хүүн гэртээ ирэхэ бараг болжээ. Хэц танай хөөчтэй. Яах вэ та нарт архичин гэж адлагдаж байгаач дайнд ажин болвол бусад эрчүүдийн хамт их орныхон төлөө тулдах эрхэн шүү дээ. Ширхгийн эмээгийн зовхон улцайсан нүдэн чийгдэж гэм хийсэн юм шиг доош харав. Хүний нүдэнд бол хөгцтэй хад шиг хөх толготой хөгшин хүүн. Ээжийнхээ нүдэнд бол манцуудаа дэрвэх ментэс цагаан хүү гэдэг үнэн найж. Хэрв ээж нь амьд байсан бол ажилгүй хүүхэ бас л ингээд өмөрч суугаадаа гэж бодоод наран гэрлийн самсаа ширхэрч нулимсэн цээлэгнэв. Ээжигээ бодохоор дантаа ингээд байдаг юм. Түүнийг орцрууга явахад ширхгийн эмээ араас нь хөө мэн тамихныхаа мөнгөйг удалгүй өгөөрэй. Эмээ нь түүгээр чинь бараага авдаг юм шүү гэж санаулав. Аав нь халтууранд явхаа болсноос хойш амьдрахад нэм бирэх болов. Өдөржин дэлгүүрийн гадаа сууж байж олсон хэдэн дөвөргөн хоол хүнсэнд чүүтэй айтай хүрнэ. Заримдаа далах хэдэд хоолгүй унахч бий. Энэ бүхэнд наран гэрэл аавыгаа буруутгаж үнэмлэхгүй ч гэсэн машина барайч
Таны хэн зогсоод тийм бэ? Зогсоосон ч гуйж уугаад гайгүй торгуулчих нь үз. Хоосон хонсноос л дээр. Ингээд уурлахад социалист үзлэр хүмүүдсэн аавна. Яаж тэгэж болох вэ? Муугар удахад машина журамлуулна. Наагур удавал эрхээ бүр мөсөн асуулчихын шүү дээ. Ингээд хөдөлсөнгүй. Насаара хууль журам зэрчихгүй хичээн амьдарч байгаа хүн дээ. Амьдрал хизүүдэх тусам яах вэ? Яаж амьдрах вэ гэх бодол наран гэрлийн толгойд ээр үл шиг эргэлцсээр. Бодоод бодоод бодын шир дөрөв гихчээр ямар ч шийдэл төрж чадахгүй аргаа барсанда зургтаа асаавал. Британы Mirror сонин Ираны телевизийн мэдээллийг үндэслэн Ираны тусгай хүчний генерал Касим Сулеймани хөнөөсөн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампыг устгасан хүндээ 80 сая долларын шагнал өгөхөөр болсныг мэдээлв. Иран хүн бүр 1 доллар хандвалгаад 80 сая хүнтэй тус улс 80 сая доллар цуглуулж Трампыг алсан нэгэнд өгөх боломжтой. Гэж нэвтрүүлэгч мэдээ уншихыг сонсоод хэрв надад боо байвал үзэд алдахсан. 80 сая доллар гэдэг чинь Монгол мөнгөөр 200 орчим тэрбум. Ийм мөнгөний төлөө азад уршаад өгсөн ч яах вэ? Ингээж өгөлв. Тогломоро төсөөлвөл барах юм шиг санагдаад байлаа. Гэхдээ яалаа гэж тийм амархан байх вэ? Кенет наран гэрлийн толгойд нэг санаа аянга цохих мэт гэлсхийн орж ирв. Тэр санаагаа ургуулan бодвол бүтмээр юм шиг санагдаж зүрх нь хүчтэй дэлслээ. Хэрв энэ төлөвлөгөө биелвэл дахин мөнгөний гачигд орохгүй. Харин мөнгө орж ирэх болов уу? За орж ирэхгүй байсан ч яах вэ? Тэртээ тэргүй хийх ажил байхгүй юм чинь оролдоод үцэгт гарцгүй. Наран гэрлийн сэтгэл догдолж өрөөндөө галзан унших холхов. Ямар нэг шин санаа төрөх онгод орох үед ингэж догдлоод байдаг юм. Өрд нь хинч хизээж хийж байгаагүй санаа. Түүнээс гадна нийгмийн цахиалгаар хийгдэх учраас биелэгдэх магадлал өндөр байв. Хэрв баригдвал өнгөрнө гэх айцыг нь их мөнгөний үнээр дараад агарын санаагаа хэрэгжүүлмээр санагдаад болдоггүй. Ловерчэд бүхнээс илүү баян цадгалан амьдарч байхад эхэл ард энгийн шударга хэрэгэд өөрсдийнхөө хоолны мөнгө ганц бөндгөр далахны төлөө хөлсөө урсгаж явна гэх уур бүхэмдэл айцыг нь дарж зориг нэмлээ. Баригдхаа сайж байгаа бол баригдахгүй байх аргыг олох хэрэгтэй. Программист хүний хамгийн сайн хийж чаддаг зүйл бол байж болох бүх хөвөлбөрийг тооцоолж эрсдлийг харж хамгийн зөв шийдэл төрж чаддаг арга ухаан юм. Наран гэрэл шүнжин шин санаагаа төлөвлөн бодож хэвтээд өөр цайх үед л унтжээ. Өд хүртэл унтаад зөнгөрөөс ирсэн наран гэрэл яаран босч нүүр гараа угаахад өрчний төлөвлөгөө нь толгойд хэвээрээ. Харин ч тархинд илүү сайн ажиллаж шин шийдлүүд араараасаа урган төрсөөр. Аав налг бодвол өнөөх ажилдаа явсан биз. Наран гэрэл гал тогоонд орвол ширээн дээр халуун савтай цайнаас өрцүүл алг. Өглөө болгон бэлдсэн байдаг эдх юм байсангүүд уур нь хөрсөнгүй. Эдх юмгүй байгаа нь түүнийг улам хурцалж төлөвлөгөөгөө хордон хэрэгжүүлэх эрч хүчийг өгч компьютерийн ард суулаа. Ингэж амьдрах тавлантай байж хэмээн тэмцэлд бууж өгсөн хүнд ядуурал дөнг болдог бол ингэж амьдрах ёсгүй гэж утсан хүнд ядуурал амьдралын төлөө тэмцэх дайшуур болдог гэж. Авлагын цахиалагч. Бүтэн хөвлөөр сонсгох хүсвэл M+ application-аас худалдан авч сонсоорой.